Сурагчид орчин нөхцөл сурч байгаа сургуулиасаа үл хамааран ерөнхий боловсролын суурь хичээлүүдийг цаг алдалгүй сурах боломжтой боллоо. Ямар нэгэн шалтгаанаар хичээлээ нөхөж үзэх, үзсэн хичээлээ бататгах энэхүү боломжийг багшийн туслах 800 аппликейшн олгож байна. За, багшийн туслах 800 аппликейшнийг энэ сарын 2-наас эхлэн сурагчдын хэрэглээнд нэвтрүүллээ. Орчин үеийн хэллэгээр Z үеийнхэн өөрсдийн суралцах хэлбэрийг заавал танхимаар сурах ёстой гэж үзэхээ больсон. За, ялангуяа төгсөх ангийн сурагчид хамгийн хялбар, сонирхолтой байдлаар хичээлээ үзэх боломжийг олгож байна. Эхний ээлжинд элсэлтийн ерөнхий шалгалтанд бэлтгэх гэсэн байдлаар эхэлж байгаа. Энэ нь Япон улсад маш амжилттай хэрэгжиж байгаа Study Supply гэдэг онлайн платформ байдаг. Эндээс санаа авсан байгаа. Энэ платформ нь одоогийн байдлаар Японы ахлах сургуулийн бараг 70% сурагчид нь ашигладаг болсон. Энийгээ ашигласны үр дүнд тэ боловсролын одоо тэгш байдлыг хангахад маш өндөр нөлөө үзүүлсэн гэж дүгнэгддэг ийм платформ байгаа юм л даа. Эндээс үйлдэлсэн ийм системийг бид нар боловсруулж байгаа юм аа. За, арга зүйн хувьд ур чадвар өндөртэй бэлдсэн сурагчид нь элсэлтийн ерөнхий шалгалтад тогтмол өндөр оноо авдаг, төрөл бүрийн олимпиадуудад амжилттай оролцдог Монголын шилдэг багш нарыг сонгон авч хамтран ажиллаж энэхүү аппликейшэнд багтсан хичээлүүдийг боловсруулсан байна.